За, манай нэг бигийн боловсрол хөгжлөө дөө. За, манай. Bro, орчих уу? Ор ор. Аа, за. Юу өгшөө, энэ танайх нөгөө юу муу юм уу? Хичээлийн хоцрогдол арилгана марилгана гээд байгаа. Ханд өглөөд кармаасаа гараа авчих. Аа. Нөгөө гараа авчих. Чи зүгээр зогсч л тоо. За, хоцрогдол арилгана арилгана. За, чи хэддүгээр анги? Одоо төгсөж гэнэ өгшөө. Хэддүгээр анги? 9. 9 дугаар анги. За. За, ямар асуудал вэ? Аа? Э, сая яахгүй юу өгшөө. Энэ манай ангийн багш биднээс шалгалт авсан юм. Тэгсэн чинь намайг аваачаад тэр улаан шугам мугамныхан доогоор бичээ хийцэн. Гайгүй сурдаг. Тий, гайгүй. Тэгээ дээрээс нь улаан шугамны доогуур орсон. Тий. Хэд сурдیں۔ A. A бол улаан шугамны доогуур орохгүй л дээ юм дөө. B. Би ч гэсэн яагаад ч орохгүй л дээ. C. C ч тэгэл яаж хийж байгаа л улаан шугамныхаа дээр гардаг юм л да. Үнэн хэлчихэл дээ. D. D. Үнэн хэлчихэл дээ. E P P P E P. За. За. Хоцрогдол арилгана заа юу? За. Асуудал байхгүй. За. Манай үндсэн таван хичээлээр хоцрогдлыг чи арилгаад өгнө заа юу? Ямар Монгол хэл, монгол бичиг, хими, физик, математик гээд таван хичээлээр чамайг хоцрогдлыг чи арилгаад өгнө за. Тийм. Бүртгүүлэх юм уу? Бүртгүүл яах. За. Яг арилгана зү. Яг арилгана, арилгана. Юу аха, би хэзээ ирэх вэ хичээл дээ? Хагас сайн өдөр заа юу? Хагас. А, за. Явцгаа аха. Яваа. За, баярлалаа. Хичээлээсээ хаягаарч. За. Аа, ороо. Сайн байна уу? Нэг бигийн боловсрол хөгжлийн төв. 아, сайн байна уу? Сайн байна. 안녕하세요. <laughs> Юу гэнэ? Аа, би энэ жил 12 дугаар ангид төгсөж байгаа. 12 дугаар анги. Тийм, тэгээд юу Солонгос руу явж дебют хийх гээд. <laughs> Юу хийх гээд? Дебют. Аа, за. Тийм, тэгээд тийм, За. Blackpink-тэй цуг нийлж дуу гаргая гэсэн бодолтой байгаа юм. Тийм, миний өөрийн зорилго. За. Чин чи ярин солонгос хэл маань бүр аягүй. <laughs> Нэг солонгос хэлний анхан шатны бас мэдгэдэггүй надад хэрэгтэй байна л да. Тэгээ танайд тийм сургалт байгааг сонсоод. Байлгүй яах вэ? Тийм. Байгаа байгаа. Багш нь хэн бэ? Үгүй анжи вэ хэн бэ? А гүү гүү. Манайх Монгол багш нар гэхдээ Сөүлийн их сургуулийг төгсөөд ирсэн монгол хүмүүс байгаа. Сөүлийн их сургуулаа. Тий. Аа, Сөүлийн их сургууль. Аа, beautiful. Аа, Сөүлийн их сургуулийн багш нар. Аа, миний нөгөө ингээд үзэж өссөн сургууль биш үү тий? Драма дээр гараад юм биз дээ. Аа, тий. Яг тэнд очсон юм санагдлаа. Тийм байна л да. Анжион багш нь байдаг байхаа. Тэг санагдаж байна. За, бүртгүүлээ. Сөүлийн их сургууль юм чи. За, бүртгүүл нэр нь юм блэ? Аа, за нэр усаа би хэлээд яах вэ? Юу эндээс ерөнхий мэдээлэл харчихгүй да. 12-ийн Б ангийн дарга Том Инжо тий. Тод баяр гэж байгаа юм шүү. Аа, наа чи миний монгол нэр. Нөгөөх нь яг солонгос нэр маань байхгүй. Аа. За, солонгос нэрээр нь бүртгээд авъя. За. За, ингэ болсон тий. За. За, баярлалаа, баяртай. За, амжилт хүсье. 감사합니다. New Beginning боловсрол хөгжлийн төв сайн байна уу? Сайхан. За, яаж явна юм бэ? Аа, би харин ээжд бэлтгэх гээд би эмч болох сонирхолтой юм байгаа маа. Болно шүү дээ. Ээжд бэлдэн манайх хими физикээр бэлдэж байгаа. Тэг угаасаа чи анагаахад орно, эмч болох гэж байгаа бол чи химээр суурилна шүү дээ. Харин энийг асуудал байна ах. Ямар? Манай аав уул уурхайн хүн байхгүй юу? За. Тэгээ намайг мэргэжлээрээ явуулна гэд. Ээж болохоор урлагийн хүн байхгүй. Ээж намайг урлагийн хүн болгоно гэд. Тэгээ би аав ээжээрээс нууцаар явж байгаа юм. Та намайг нууцаар бүртгэж чи. Би өөрөө эмч болох мөрөөдөлтэй байхгүй. Эмч болох мөрөөдөлтэй. Тий. Нууцаар. Нууцаар ах. Ах, бүртгэж. Бүртгэсэн. Бүртгэлээ. Явчих байхаа. Болцсон. Болцсон. Хичээлээ сайн хийгээрэй. Ахаа. Аа. Хүн ер нь өөрийнхөө дуртай юмыг л хийдэг үсттэй. Уг нь тийш таах юм. Чамд өөрт чинь өгөгдсөн өгөгдөл гэж байна. Чи өөрийнхөө хүссэн юмыг л хийж байж өөрийнхөө хүссэн амжилтыг гаргаж чадна шүү дээ. За. Би чадна тэ ахаа. Чадалгүй байдгийг. Баярлалаа. За, сайн сурна шүү. За яа. За. Эцэг эхчүүд ч өөр хүүхдээ ойлгохгүй юм даа. За. Ажлаа хий дээ.